За энд 3 тэгш үнцэгт байгаа бөгөөд бүгдийнх нь талуудын урт мэдэгдэж байна. Бүгдийнх нь урт бас өргөн харагдаж байгааз. Харин энд бол урт өргөн тэнцүү байна гэдэг чинь энэ нь квадрат гэсэн үг. За одоо эдгээр дүрс дэлгэц дээр хэр талбай эзэлж байгааг олъё. Нэг нь л энд метрээр бүгдийг тэмдэглэсэн байгаа юм чинь талуудыг метрээр хэмжсэн байгаа болохоор талбайг ч гэсэн метр квадратаар гаргая. Эхлээд энэ шар өнгийн тэгш өнцгтүүд хичнээн метр квадратыг дүрсийн хүрээнээс гадаж гаргахгүйгээр хооронд нь давхцуулалгүйгээр байрлуулж болохыг харъя. 1 метр квадрат байрлууллаа. 1 метр квадрат гэдэг нь ердөө л урт нь 1 метр, өргөн нь бас 1 метр байх квадрат гэдгийг санаарай. Тэгэхээр 1 метр квадратыг байрлуулсан 2, 3, 4, 5, 6 метр квадрат багтаж байна. Ингээд үүний талбай нь 6 метр квадрат байна тийм үү? Талбай нь 6 метр квадраттай тэнцүү байна. Эндээс та нар нэг юмыг ажигласан баха. Би заавал 1, 2, 3, 4, 5, 6 гэж тоолох шаардлагатай гэж юу? Та нар бараг хараа хэлгүй. Би үүний 3-аар 2 бүлэг болгож болохоор байгааз. Өшөө жоохон тодруулъя. Тухайлбал энэ 3-ыг 1 бүлэг гээд тэгээд дахиад энэ доод талыг 1 бүлэг гээ. За одоо би яагаад 3-аар бүлэг болох вэ? Учир нь өргөн нь 3 метр шүү дээ. Тэгэхээр би 3 ширхэг метр квадратыг 1 бүлэг болгосон байна. Тэгвэл яагаад 2 бүлэг байдаг вүлээ? Яагаад гэвэл энэ нь 2 метр, уртын хэмжээ нь 2 метр болохоор тэр. Ингээд энэ 6-аг тоолохын оронд би хардаа урт нь 2 метр тийм үү? Тиймээс энд 2 удаа 3 байна. 3-ын 2 бүлэг байна. Иймээс 2-ыг 3-аар үржүүлнэ. 3-ын бүлэг 2 байна гэхээр 6 гарах нь байна. Байзараа. Уртыг өргөнөөр үржүүлэхэд дүрсийн талбайтай адил тоо гарч байгаа тохиолдлоор ингэж гарсан юм биш байгаа гэж та нар гайхаж байгаа. Үгүй ээ, тийм биш. Яагаад гэвэл уртыг харж байна гэдэг нь энд хэдэн мөр байна вэ гэдгийг олж байгаа хэрэг өгөөд түүнийг өргөнөөр нь үржүүлж байгаа нь хэдэн метр квадрат нэг мөрөнд багтах вэ гэдгийг олцгож байгаа хэрэг. Энэ бол хичнээн квадрат мөрд байгааг олох маш хурдан арга юм. Тэгэхээр 2 метрийг 3 метрээр үржүүлэхэд 6 метр квадрат гарна. 6 метр квадрат. Одоо харин чи наад арга чинь дандаа үнэн байх уу гэж бодож байгаах. Тэгвэл үнэн байх уу үгүй юу? Өөр тэгш өнцгтүүд дээр шалгаж үзье. Гол зүйлээ ойлгосон тийм үү? Уртын 4 метрийг өргөнөөр буюу 2 метрээр үржүүлье. 4 2-ын 8 болно. Тэгэхээр талбай 8 метр квадрат гарах ёстой. Одоо тэгвэл үнэн байна уу шалгая л та. Ингээд 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Энэ тэгш өнцгтийн талбай нь үнэхээр 8 метр квадрат юм байна. Үүнийг 2-ын 4 бүлэг байна гэж харж болно. 2-ыг 4 удаа авч үзнэ гэсэн үг шүү дээ. 4 2-ын гэж байгаа нь ийм учиртай. Ийм байдлаар 2-ын 4 бүлэг байна гэж харж болно. Эсвэл 2 ширхэг 4 гэж харж болно. 1 4 нь энэ байна. Тиймээс үүнийг 2 4-ийн гэж харж болно. Одоо харин чи энэ тэгш өнцгтийн талбайг олж чадах байлгүй дээ. Ер нь бол квадратлалтаа урт өргөн нь тэнцүү болохоор тэр. Урт нь 3 метрийг үржих нь өргөн нь буюу 3 метрээр үржүүлэхээр 3 3-ын 9 болно. 9 метр квадрат. Тэгш өнцгтийн талбайг олохдоо талуудыг үржүүлж олж болно гэдэгт баттай итгэхийн тулд ахаа шалгая. Ингээд 1 2 3 4 5 6 7 8 9 хариу таарч байна. Хэдүүлээ үнийг хэдэн метр квадратаар дүүргэж болох нь харлаа. Илүү гаралгүй, бас давхцалгүй хэд таарч байна уу? Яг тэр нь 3-ыг 3-аар үржүүлсэнтэй адилхан байгаа биз? Уртыг өргөнөөр үржүүлсэнтэй яг адилхан хариу гарч байна.